Эрүүл зөв тийм биеийн тамир спорт гэдэг ямар чухал юм байдیں۔ Залуу үеийнхэнд Монголын ард түмэнд үлгэр дуурайл болж явж байгаа одоо их мөндөд говьяаттай бэрчин их мөндөд давзаа бууруулахтаа бас баяр хүргэх гэж л өнөөдөр танд. За баярлалаа. Би одоо дэлхийн аврагт орд Монголынхаа нэр төрийг гаргана гэж бодож байгаа. 90 наснда би нэг амралт өгсөн юм а, нэг сурвалжлаа. Би 90 наснда дэлхийн рекорд амжилтын нэг доктор биш. Тэгээ Японы Танака гэж надад өрсөлдөгч нэг өвгөн бай. Тэгэхээр танаас одоо ах уу? Надаас 2 ах. 2 ах тийм. Монголын бас нэг сурвалжлагч ярьсан байл. За. Танакатай. Ардна гэдэг хүнийг та танихсаа танилгүй яагаад вэ? Шинэ одоо мондөг сүрхээ миний өрсөлдөх сүрхээ хүн байлээ гэж ярьсан байл. Сая 90 насныхаа рекорд амжилтыг эвдсэн байлээ. Тэрний рекорд амжилтыг би сая эвдсэн бас. Туулгын хөвөөр 70 биш үү? Тэр дүүгээр би өвдөө болгон кросс зарайдаг гэж бодъё. Тэгэхэд олон настан өвгөн эвгээд энэ тэр хөө ярдаа бай. И танихгүй юм чи. Сайн байна уу? Та нар бахархаж явдаг шүү гэж ярьж байгаа. Баярлалаа. Та нар одоо тамиг татахгүй явах хэрэгтэй, ариг уухгүй явах хэрэгтэй. Тэгээ өглөө эрт босож энэ эрүүл агаар сар уулгацаар хүйж алхаж байх хэрэгтэй. Тэгвэл над чи наслантаа гэхэд баярлалаа гэхэд нөгөөдөлд надад баяр хүргээд би тэр тэдэртээ баяр хүргээд спорт гэдэг хүн хэрэгтэй гэдэг нэг тодорхой юм шиг байна.